Марк 13 дугаар марк. Есүсийг сүмээс гарах үед шав нарынхан нэг нь багшаа хараач. Ямар том чулуунууд вэ? Ямар сүрлэг барилгууд вэ? Гэхэд Есүс түүнд чи эдгэр агуу барилгуудыг харж байна уу? Нэгч чулуу нөгөө чулуун дээр давхарлагдаж үлдэхгүй. Бүгд нурах болно. Гэв. Сүмийн эсрэг талд байдаг чөдүүн уулан дээр Есүсийг сууж байхад нь Петр, Яаков, Йохан, Андрей нар тусгайлан түүнээс асууж хэзээ тийм юм болох юм бэ? Тэр бүхэн биелэгдэх үед ямар тэмдэг бий болох вэ? Бидэнд хэлээч. Химээв Есүс тэдэнд. Та нарыг хинч төөрүүлэхгүй тулд та нар болгоомжлох түн. Олон хүн миний нэрээр ирж би бол тэр гэж хэлээд олон хүнийг төөрөлдүүлнэ. Та нар дайн болон дайн дажны сураг чимээ сонсвол бүү ай. Тэдгээр нь болох ёстой юм. Харин энэ нь хараахан төгсгөл бишээ. Учир нь үндэстэн үндэстнийхээ эсрэг, хаанчлал хаанчлалынхаа эсрэг болсно. Олон газар хөдлөлтүүд болно. Бас өлсгөлөнгүүд болно. Эдгээр нь төрх өвдөлтийн зөвхөн эхлэл нь юм. Харин сэрэмжтэй байх тун. Учир нь хүмүүс та нарыг шүүхэд тушааж, синагогуудад та нарыг ташуурдна. Та нар миний төлөө гэрчлэл болон захирагчд хаадын өмнө зогсох болно. Эхлээд сайн мэдээ бүх үндэстэнд тунхаглагдсан байх ёстой. Тэд та нарыг барьж, тушаах үед юу хэлэх тухайд урдаас бүү санаа зов. Харин тэр цагт та нарт юу өгөгдөн түүнийг хэл. Яагаад гэвэл яригч нь та нар биш. Харин ариун сүнс юм. Ахан дүүгээ, эцэг нь хүүхдээ үхэлд тушаана. Хүүхдүүд нь эцэг ихээ эсэргүүцэн босож тэднийг ална. Та нарыг миний нэрийн төлөө бүгд үзэн ядах болно. Харин эцсийг хүртэл тавьчсан хүн аврагдах болно. Харин та нараа жигшүүрийн бузар юм байх ёсгүй газар байхыг харуул. Тэр үед Юудэд байгаа хүмүүс уулс руу зухдаг. Байшингийн дээвэр дээр байгаа нь бүү бүүг. Эсвэл гэрээсээ ямар нэгэн юм авахаар бүү орог. Талбайд байгаа нь хувцас авахаар бүү буцаг. Харин тэр өдрүүдэд жирэмсэн эмэгтэйчүүд болон хөхүүл хүүхдтэй эмэгтэйчүүд золгүйе. Гэвч энэ нь өвөл тохиолдохгүй тулд залбирхтун. Юу гэвэл тэр өдрүүд нь Бурхны бүтээсэн бүтээлийн эхнээс өнөөг хүртэл болоогүй. Мөн дахиж хэзээч болохгүй тийм гайхамшигын үе байх болно. Хэрв эзэн тэр өдрүүдийг богиносгоогүйсэн бол нэгч махан бий аврагдахгүй байх байсан. Харин тэр сонгосон хүмүүсийнхээ төлөө тэр өдрүүдийг богиносгосон юм. Хэрв хэн нэгэн та нарт харахтун Христ энд байна эсвэл хараач тэр тэнд байна гэвэл түүнд бүү итэг. Учир нь хуурамч христүүд болон хуурамч иш үзүүлэгчд гарч ирж хэрв боломжтой бол сонгогдохстыг төрөлдүүлэхийн тулд тэмдгүүд болон гайхамшгуудыг харуулах болно. Харин болгоомжлох түн, үзэх түн, би та нарт бүхнийг урдаас хэлсэн. Харин тэр өдрүүдэд тэрхүү гайхамшигын дараа нар харанхуйлж сар гэрэлтэхгүй. Одод тэнгэрээс унаж тэнгэрдэх хүчнүүд сэгсрэгдэх болно. Тэгэхэд хүний хүү агуу сүр хүч алдрын хамт үүлэн дунд ирэхийг тэд харна.
Дараа нь тэр тэнгэр элч нарыг илгээж өөрийн сонгогдохсдыг дэлхийн хамгийн хязгаараас тэнгэрийн хаяа хүртэл дөрвөн салхинаас цуглуулна. Одоо инжири модноос сургаалт зүрлэлийг сурчав. Инжири модны мочир хэдийн зөөлөрч навчис гаргах үед зун ойртчээ гэдгийг та нар мэддэг. Түүнчлэн энэ бүхэн тохиолдохыг хараад түүний ойрхон байгааг, үүдэн дээр ч байгааг та нар бас мэддэг. Үнээр би та нарт хэлье. Энэ бүгд болохоос өмнө энэ үеийнхэн өнгөрөн одохгүй. Тэнгэр газар өнгөрөн одох боловч миний үгс өнгөрөхгүй. Харин тэр өдөр цагийг хэнч мэдэхгүй. Тэнгэр дэх тэнгэр элч нарч хүүч мэдэхгүй. Харин ганцхан эцэг мэднэ. Анхаар, сонор сэрэмжтэй байх түв. Учир нь тэрхүү товолсон цаг хизээ байхыг та нар мэдэхгүй. Энэ нь гэрээ орхиж, боолуудаа үүрэг өгч, хүн бүрд хийх ажлыг нь оноож, мөн хаалгачдаа сэрэмжтэй байхыг тушаагаад аянд явж буй хүнтэй адил юм. Тиймээс сонор сэрэмжтэй байх тун. Учир нь гэрийн эзэн орой юм уу, эсвэл шөн дунд, эсвэл тахиад онгодоход, эсвэл өглөө хизээ ирэхийг та нар мэдэхгүй. Тэр гэнэт ирээд та нарыг унтаж байхыг ч харахгүй. Би та нарт хэлж байгаагаа бүгдэд хэлж байна. Сонор сэрэмжтэй байх тун. Химэн айлтав.